хитрхи гоё юм гоёар харчаад тэрэнд үрдүн хөрөхгүй болохоор нөгөө тэр хандлагасаа нөгөө сэтгэл зүйн хувьд ч бүгд талаараа унаад тэнгүүдэ нэг нэгнээс өө хайх ч юм уу магадгүй ойлголцоог болов те ойлголцохгүй бол тэрнээс болж ангал зүгээр янз бүрийн нэг асуудал байдаг байх л та юм бас тийм байдаг юм болов уу гэж зүгээр харагдаад байдаг. Тэг залуу асуудыг аа тэгээд би бас нэг юм хэлээ л да. Ерөнхийдөө нөгөө хоёр үнтэй хайртай байгаа юм чинь тухайн хүнийхээ мөн чанарыг бол аюус ойлгоцсон байгаа шүү дээ. Мэдэрсэн маа те. Гэвч тэр хүнийхээ яг тийм байгаас гэж итэл тэр хүнээс мэн бас нэг юм жижиг сажиг алдаанууд гардаг ч юм уу. Тэр хүн маань нөгөө бодчихсанаас нь арай өөр алдаа дээр гаргаж болно шүү дээ те. Тэрийг бол яагаад байж болохгүй гэж хэрэв хайртай л бол а тэр алдаа оноотой нь ойлгоно гэж л энийг хэлээд байгаа байхгүй юу? Одоо тэр хүмүүс одоо сая манай зан хэлээ шүү дээ тий хит ингээ юм ингээд төвилгэж хардаг ингээ химлэр хардаг яриа тий бүх юм л тийм байх ёстой юм шиг харахаар л амьдрал сайхан байна гэж бодцсон тэр амьдралыг чинь тэр аз жаргалтай амьдрал тэр сайхан амьдралыг бид хоёрын л харьцаа бид хоёрын л энэ амьдралыг бий болгож байгаа процесс бий одоо аз жаргалтай болгож байгаа процесс нь тий процесс нь л аз жаргалтай болгож байгаа байхгүй тэрнээс шүүл тэр сайхныг ингээд харчаад ийм байхаар л сайн байдаг гэсэн аа ийм болох юм бол одоо муухай. Одоо бид хоёр ингээл анх ингээд нийлэгт чинь хоёулаа уран байр байхгүй те. Хоёулаа бид хоёр чи 90-аад оны оюутнууд гэдэг чинь маш тийм хэцүү үед нийлжээсээ хоёр байхгүй юу. Тэгт чинь соёлын хөтөлцөл өстө нэрэ хоёулаа ийм ч байшантай болно. Аа өстө нэг тэр айлын авчрыг хараад ийм ч гоё авчртаа болно гэл ингээл явжсэн хосууд байхгүй юу. Анх бол бид хоёр тэг чиглэжээсээ хоёр. Тэгэл анхныхаа уран бүтээлийн цалингаар миний ан чинь хевс аваад л тий тэгэл нэг телевизор аваад яг ингээм юм нэг нэгээр ингээд давж эхэлжсэн тэр болгонд гэтэл одоо их юм их томор ботцсон бол яахлаараа ингээд надад машин байхгүй яахлаараа би юм гой байранд орохгүй яахлаараа би юм яа тогшл над байхгүй байгаа юм чиг гэдэг юм уу тий би юм хувц авмаар юм готл одоо сүүлийн үед бол нэг тийм хандлагууд байгаад байна уу гэж бай анзаараад а бидний үед бол тийм байгаагүй бүх юм нэг нэгээр тэгэл тэрэнтэй хоёулаа маш их баялаг талтай тэр бүүн жаргал бид хоёр 9 давхар байранд байдаггүй шүү дээ. Тий, 9 давхар байранд тухай уд байдаг гэсэн бүр дийл 9 давхартнаас. Тэгэл яг тэр нэг телевизор аваад нэг буйдан аваад л хойл орох гэсэн чинь нөгөө юу нь байдгүй. Лифт нь байдгүй. Тэгсэн чинь амар хөөрхөн манай зан нөгөө буйдан га нөгөө телевизрүүдээ ингээд нуран дээр өөрөө 9 давхар л өгөлсөө гэж л ингээд өөрөөл явж байгаа байхгүй юу? Ата тэр гой удаа аюу гой дээр тав хамаагүй байхгүй. Тэр давхар байх нам хэдэн давхарч хамаагүй. Тэрийг хамгийн гол нь авийг зорьсон юм. Аваад 50-аад 50 гэдэг бол одоо ерөөсөө тэр амьдралын аз жаргал те. Тэр одоо бол би гайхаад байгаа байхгүй. Ийм хоёр том тэр мангар том ийм хоёр санд том бүлт гэсэн чинь яаж өрөж орох гэсэн давхарлаа. Хүн туслаагүй те бүр ганцаар. Тэр нөгөө нэг том бүлтэн дээр бол нөгөө байрны залуучууд хоёр залуу ирээд хоёр бүлтэн гэж үсээ пит л гаргаад оруулаад тэгэл 50-аад тэгэл ингээд суугаад Тэр буудан тавиад диван тавих тэр миний манай гэрийн тансаг болж байгаа гэж тий. Нөх хийсэн зурагт нь тий нөгөө буудан тий ингээд хэцэл аз жаргал тий яг амьдралын одоо аз жаргал гэж үн цэн нь байгаа байхгүй тий яг ингээд хоёулаа амьдрал хамт босгоод тэр болгонд босгосож явсан байхгүй тий би нэр ерөөсө одоо ингээд бодоход хамгийн гоё үе юм бэ аз жаргалтай байх тэр ингээд байртай болоод хоёроо гүйлдээл те тэр чинь хоёр өрөө байр гэдэг чинь гүйж барахгүй байх хөөхгүй бид чинь нуугдал хөөцөлтөл чи хаана би хаана гэдэг 20 өрөө байранд орцсон те тэр чинь амар гоё юм чинь гэрт ингээд зүгээр юу ч байхгүй хойло байранд ороод би шал дээр шүү дээш хараад хөвцсөн байхгүй те анхныхаа байрыг авчихсан чи үүд ингээд байртай боллоо гэд би шал дээр дээш хараад хөвтөл тэгэл нэг гуц авчиад нэг Нэнэч нэнэг ин гуцсан дэр ингээ хөвтөлцсөн. Ормор байхгүй юм чинь ин гуцтай хөвтөлц. Тэгэл хоёул ингээл них гоё. Тэр бол одоо хэл үгээр зөвлөхгүй тийм аз жаргал байгаа байхгүй. Тэрт бол. Тэгээ яг тэр босголцож байгаа тэр амьдралын процесс хүнд гэр бүлд аюух үн цэнийг бий болгох юм байна. Одоо би тэр гэрээ муудалцдаг ч юм уу те янз бүрийн асуудлууд боллоо гэхэд би тэр хийцэж одоо янз бүрийн асуудлаар одоо актиг хоёр тишээ болонч гэдэг юм уу те. Яагаад ч тийм болохгүй гэж би одоо бодож байгаа. Яагаад гэвэл бид хоёрт босголцсон тэр актер үн цэнтэй тийм гоё мөчүүд байсан баг. Тийм үү яаж нураах юм бэ? Яаж тэрийгэ эргүүлээд бид хоёр нураах юм? Эргүүлээд бид хоёр яагаад болохгүй тэр асуудал. Тэр гоё мөч тэр аз жаргалыг хаанаас олж чадахгүй бид хоёр. Гол нь тэрэндээ байгаа байхгүй.